Улсын хурлын гишүүн Хаян Хэрэг гишүүний хувьд сэтгүүлчдэд хандан хэвлэлийн хурал зарлаж, засгийн газрыг огцруулах гишүүдийн гарын үсэг цуглуулах тухай шийдвэрээ танилцуулснаас хойш яг 2 өдөр болж байна. Тэрээр өнөөглөө захим утсандаа засгийг огцруулах саналтай гишүүдийн тоо 26 болсон тухай дурдсан. Харин иргэд энэ талаар юу ярьж байна вэ? Монгол Ардын намын бүлгийн даргын судалд ганхсны дараа буюу Монгол Ардын намын удирдлах зөвлөлийн хурлын дараа Хаян Хэрэг өөрийн албан бланкан дээр гишүүдээс засгийн газрыг огцруулахар гар үсэг цуглуулна гэдгээ хэлсэн юм. Харин засгийн газрыг огцруулах гишүүний саналд хэрхэн хандаж байгааг зарим иргэдээс тодрууллаа. Хөрөлсгөн засгийн газар бол гайгүй байнал гэж би бодож байгаа шүү дээ. Яг гэвэл томоохон томоохон төслүүдийг хэрэгжүүлээд эхэлсэн биз дээ. Одоо тий одоо цэвэрлэх байгууламж гээл тэгж ийн цэвэр усыг ч гэсэн цэвэр усны хангамжийг нэмэгдүүлэхээр бас төсөл хэрэгжүүлээд эхэлсэн. Томхон одоо бараг 40-50 жил хэрэгжүүлж чадаагүй төслүүдийг хэрэгжүүлээд эхэлсэн байгааг нь харахад бол ер нь цаашаа бас харвал зүгээр юм болол гэж бодож байна шүү дээ. Би одоохтой хөрсөхийг л юмаа хийх гэж байгаа хүн л гэж боддог байсан юм л да. Угаасаа ч тэгж харж байгаа. Тэгээд хөрсөхгүй одоо юуны хувьд бол сайдын хувьд бол би яг ажлаа хийчихсэл гэж хүсээд байгаа. Яагаад тэгэхээр ерөөсө бас зүв зүйтэй бас зарим юм хийгээд байгаа. А гэтэл нөгөө талаас нь тэгж их хурлын гишүүдийн хувьд юм айгу үлгэргүй зүйлүүд гараад ирсэн учраас одоо засгийн газар нь одоо тэр намынхаа хувьд ч юм уу одоо татан буугдах нь зөв ч яаж болох юм гэж бодож байна. Одоо тэглээ гэхээр ард түмэнд одоо ямар ашиг байх юм бэ? Одоо ингээл байсагаар засгийн газар солигдоод байна. Тэр утгаараа ард түмэнд улам л хөндрөл урчирхлуул гэж жаах айж байна. Би бол одоо хөрөлсгийн засгийн газар юм хийж байна гэж бодож байгаа. Өчигдөр тэр зурагтаар харлаа тэр юу нефтийн үйлдвэр төмөр зам гээд баахан ажил хийж байна шүү дээ. Ажил эхэлсэн байна шүү дээ. Уул нь бол огсроод байх шаардлага байхгүй шүү дээ. Уул нь одоо энэ улсын хөрчин хөгжихийн тулд бол заавал тэр засгийн газрыг огсруулах шаардлага уул нь баймааргүй бодогддог. Иргэдийн үзэж байгаагаар хөрөлсөхийн засгийн газар өнгөрсөн нэг жил гарын хугацаанд сайнтай муутай олон шийдвэр гаргасан ч энэ нь огцруулах хэмжээний шалтгаан биш гэж үзэж байна. Түүний дараа өөр хинч дараагийн сайдаар сонгогдсон байлаа гэсэн Монголын улс төр тогтолцоогоор өөрчлөгддөггүй юм бол тэднээс илүү сайхан зүйл хүлээх хэрэггүй гэлээ. Өөрөөр хэлбэл хөрөлсөхийг сайн ажилласан учраас огцруулахыг дэмжихгүй байгаа хэрэг биш. Харин улс төр тогтвортой байснаар иргэдийн амьдралд багч гисэн нааштай шийдвэрүүд гарах байх гэж хүлээж байгаа учраас засгийн газрыг унгаах асуудалд эсрэг байр суурьтай байгаагаа зарим иргэд хэлж байна.